Төлөхийн мэс засал эмчилгээ үйлчилгээнд зарцуулах төсвийг эрүүл мэндийн яамнаас гарах учиртай байдаг. За энэ дагуу тус яамны санхүү эдийн засгийн хилцээний даргаас бид тодорхойлог авлаа. Эм эмнэлгийн хэрэгслийн тоног төхөөрөмж эмчилгээ үйлчилгээнд зориулсан төсвийг салбар яамнаас энэ жил батлахдаа 1.3 тэрбум төгрөгөөр шийдэж өгсөн байна. Тэгвэл төлөхийн эмчилгээнд зориулж жилдээ дунджаар хідэн төгрөг төсөөлөж байгааг лавлахад наривчласан судалгаа гэмтэл сонгох судлалын үндэсний төв хариуцна гэж бидэнд хариулсан юм а. Ер нь бол яг өнөөдрийн байдлаар бол төлөвцөн мөч зориулсан төсөв гэж ялгсан юм бол байх байгаа. Төлөвцөн мөч эмчилгээг нь бол гэмтлийн эмнэлгийн төсвөөс гэмт сонгох судлалын үндэсний төвийн төсвөөс бол шууд шийдвэрлж байгаа. Бүх төсвийг нь цалин, урсгал, тийм эмнэлгийн хэрэгсэл, эмчилгээ бидний бүгдийн шийдвэрлж байгаа. Төлөнхийн төв өмнө нь мөнгөн гүр хувийн эмнэлэгт байрлах үед их хэмжээний зардал гаргаж байсан. Улмаар зардлаа дийлэх учраас гэмтлийн эмнэлэгт шилжүүлэн эмчилгээ үйлчилгээ явуулж хэлсэн. Энэ төлөнхийн төв байгуулагдвал төсөв нь эрүүл мэндийн яамнаас тусгаарлан төсөвлөгдөх учиртай юм байна. Жилд нэг дунджаар эмнэлгийн хэрэгсэл нь бол 1,300 сая төгрөг тавигдчихж байгаа. Тэгээд жилд нэг 1,300 орчим өвч төнгөлөөж авч байгаа. Эмчилгээнд тэгээд 80 орчим эмч цуглогч ажилтны одоо цалин бусад зардлуудыг бол шийдвэрлж байгаа. Мэдээж энэ төлөнхийн төв нь одоо ингээд тусдаа ашиглалтанд орох юм бол урсгал нь бол тусдаа цалгагдаж явна. Томьёолоороо одоогөр бол гэмтлийн эмчийн төсөвтөр бол багтаж явж байгаа. Гэхдээ бас юмыг бас зөвөр ойлгох хэрэгтэй. Хэрвээ энд ирэх юм бол төсөв нэмэгдэж тарна. Тэгвэл гадагшаа чиглэх эмчилгээнд жилд дунджаар 5 сая төгрөгөөр тусалдаг гэмтлийн эмнэлгийн байранд төр байрлаж байгаа. Харин бие даасан амбалт хэвтэн эмчилүүлэх байртаа босон тохиолдолд төсөв хөрөнгө нь гэмтлийн эмнэлгээс салах боломжтойг мэдээлж байна.